хүмүүсийг вирусийн халдвараас хамгаална. Мөн дархлаагаа дэмжиж, амны халтаа тогтмол зүгээрээ. Монголын радио. За радио сонсогч та бүхэндээ энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Монголын радио клубын сонсогч та бүхэндээ баярлалаа. Энэ цаг мөчид гэр бүлийн санхүүгийн боловсрол зориулсан мөнгөний мод нэвтрүүлгийн ээлжид нэгэн шинэхэн дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон. За өнөөдөр бидний онцлж байгаа сэдв бол даатгал түүний ач холбогдол гэсэн сэдвийг онцлж байгаа. За нэвтрүүлгийн студид санхүүгийн зохицуулах орооны даатгалын газрын референт Дашням хүрэлцэн ирсэн байгааг та бүхэндээ дуулгая. За тэгэхээр нийт сонсогч маань бас даатгал гэдэг зүйлийг ерөнхийд нь мэддэг. А гэхдээ даатгал ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг бас анзаарахгүй ч юм уу орхигдуулжсэн тохиолдол байж магадгүй. Тэгвэл бидний бэлтгэн үргэж байгаа нэвтрүүлгээр та бүхэн бас даатгалын тухай илүү ойлголттой болоорой гэж хүсье. За ингээд даатгал түүний ач холбогдол гэдэг сэдвэрийг ярилцахаас өмнө даатгал гэж жоохон юу хэлээд байгаа юм бэ? Ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг хоёлаа эхлээд онцоод тайлбарлачи. За тэгэлгүйхэ баярлаа. Сонсогчдод өнөөдрийн мэндийг хүргэе. За би энэ яриаг эхлэхээс өмнө бас танаас асуумаар байна. Та даатгалтай юу? Даатгалтай. За ямар даатгалтай вэ? Одоо бол автомашины даатгалтай шүү дээ. Автомашины гэдэг нь жолооч яриас. Тий, жолооч яриас тий. За та бас эрүүл нийгэм бол нийгмийн болон иргэний эрүүл мэндийн даатгалтай шүү дээ, тийм ээ. Ажил хөдөлмөр эрхэлдэг хүмүүс бол бүгдээрээ даатгалтай гэдэг. Тэгэхээр энэ маань одоо та бол одоо гурван даатгалтай байна шүү дээ. Нийгмийн даатгалтай, эрүүл мэндийн даатгалтай, жолооч яриаслахын даатгалтай. За би ч юм ялгаагүй бас ийм даатгалууд байна тий. Тэгэхээр бид нар энэ даатгуулсан даатгалынхаа ямар ач холбогдолтой биднэрт ямар үр нөлөөтэй гэдгийг нь төдийлөн сайн мэддэггүй. За нийгмийн даатгал, иргэний эрүүл мэндийн даатгал бол бид нар ажил хөдөлмөр эрхэлж байгаа учраас тодорхой одоо сар болгон шимтгэл төлж яадаг, заавал даатгуулж яадаг. Энэ бол улсын даатгал тийм ээ. За энээс эргээд бид нар энэ бол өөрөө нөгөө би яагаад энэ сэдвээр яриа эхэлж байгаа гэхээр даатгал гэдээ ярихаар хүмүүсийн хамгийн сайн мэддэг сэдв бол нийгмийн даатгал байдаг. Нөгөө бүгдээрээ даатгуулж яадаг, сайн дураар даатгуулдаг, ажил хөдөлмөр эрхлээ даатгуулдаг. Тэгэхээр нийгмийн даатгалаас хүртэх үр өгөөж нь юу вэ бид нар жишээ? Одоо таны хувьд та юу гэж бодож байна? За мэдээж ажил хөдөлмөр эрхлээд одоо тэр чин эргээд би тэтгэврийн наснд гарлаа гэхэд нийгмийн даатгалаас би шинтгэл авж дээ шүү дээ. Үрээсээ өгтөж дээ шүү дээ. Тэ мэ? Тэ тэтгэр авж дээ, тэ мэ? Тэгэхээр энэ бол өөрөөр хэлбэл таны одоо ирээдүйн бас амьдралын баталгаа болж өгч байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар эрүүл мэндийн даатгалаас тэгвэл эмнэлэгт үзүүлэхдээ тодорхой улсын эмнэлэгт бол хөнгөлтөө үзүүлж дээ. Эмийн сангаас эм авахтаа хөнгөлтөө авчиж дээ, тэ мэ? Энэ бол бидний нөгөө сар болгон төлж байгаа даатгалын эргээ хүртэж байгаа өгөөж нь. За тэгвэл жолооч хариуцлагын даатгалд бид нар яагаад даатгуулд юм бэ? Жолоочийн хариуцлагын даатгалд жолоочийн даатгалын тухай хуулиараа замын хөдөлгөөнд тээврийн хэрэгсэл жолоодж оролцож байгаа жолооч заавал даатгуулах ёстой гэж байдаг. Энэ маань яагаад заавал даатгуулах ёстой гэхээр бусдын өмнө хүлээж байгаа хариуцлага. Яагаад гэвэл тухайн жолооч замын хөдөлгөөнд оролцохдоо маш их эрсдэлийг дагуулж байдаг. Эрсдэл агуулж ийн гэдэг нь бусдад охил учруулах эрсдэл шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ маань ямар ач холбогдолтой вэ гэвэл эргээд хин нэгэнд одоо хоёлоо маш энгийн шин дээр ярилт одоо яг хайш сууч яваа. Тэгвэл камераас өргөж хайлж гарчаад байна. Хүүхэд зам тээврийн хөдөлгөөн осолд маш хүртдэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр магадгүй одоо нэг зам гарч ива хүүхдийг баг насны хүүхдийг жолоочтой арчлаа. Тухайн хүүхдийг имлэх тавиачаад имчлүүлэх шаардлага гарлаа. Яаралтай магадгүй хаалганы зардал шаардлагатай боллоо. Гэтэл тэрийг нөгөө жолооч маань тухайн үедээ бэлэн бас гаргаад өгч чадахгүй бол яах вэ? За аав ээжин ч гэсэн бас тэрийг төлж чадахгүй нөхцөл байдал үүсвэл яах вэ те? Гэх мэтлээ одоо биднэрт бол гинтийн юм маш их тийм санхүүгийн асуудлууд бол тулгардаг шин. Тэгэхээр жолоочийн даатгалын гол зорилго нь бол ерөөсөө энэ зам тээврийн ослоос үүдсэн тэр хохирогчийн эрх ашигыг хамгаалах санхүүгийн үүсвэрийг бий болгох ба. Тэгэхээр бид нэр өөрөө даатгуулж хаад даатглаас би өөрөө ямар нэгэн нөхөн төлбөр аваагүй гэхээсээ илүүтэйгээр бусдад бид нэр бас ийм боломжийг нь олгодгий шүү, тийм ээ. Одоо зам тээврийн ослолд өртсөн хохирогчд ингэж нөхөн төлбөр олгодгий шүү гэдгийг хэлэх гээд байна. А тэгэхээр энэ дээрээс үүдэд одоо би таны асуултанд ихний асуултанд хариулъя. Даатгалын ач холбогдол гэж юу вэ гэдэг. За бид хоёр сая жишээ ярьлаа. За энэ жишээн дээрээс үүдэд бидний амьдралд эрсдэл гэдэг зүйл бол байнгын тохиолдож байдаг. Эрсдэл гэдэг маань одоо бид нар гараа явахтаа магадгүй шорон шуурганд өртөх ч юм уу, тийм ээ. Адар бороон байгалийн шахууч хүчин зүйлд орох ч юм уу. Магадгүй одоо бид нар чинь Улаанбаатар хотод бол зам тээврийн осол гэдэг юм
бол байнгын л гарч идэх шүү дээ. Энэ хоёр машин шүргэлцсэн байж л гэдэг тийм ээ. За тэгэхээр энэ альва эрсдэл гэдэг зүйл бол санамсаргүй тохиолддог. Гентийн шин чанартай байдаг. Энэ санамсаргүй тохиолддог гентийн шин чанартай эрсдлээс үүдэлтэй санхүүгийн хохирол бид нар бол дагуулж байна. Амсч идэг. За энгийн нэг жишээ ярил л да. Одоо бид хоёр хоёлаа ажил хөдөлмөр эрхэлж байгаа залуу хүмүүс. А Улаанбаатар хотод одоо Улаанбаатар хотынхаа төвжирлийг бууруулах зорилгоор дугуй унаа л да. Ажилдаа явах та. А гэтэл дугуй унаж замын хөдөлгөөнд оролцох маань өөрөө маш эрсдэлтэй шүү дээ, тий. Одоо нэг дугуйн зам байхгүй, машин доогоор орчих гээд ч юм уу, тэгэл явган хүн шүргэж мөрөгчих гээд ч юм уу, тий. А гэтэл өөрөө энэний цаана юу байна гэхээр эрсдэл байна. Энэ эрслийг бид нэр бодтоо тооцч чаддаггүй юм а. Одоо бид жишээ нь замын хөдөлгөөнд оролцохтой хүн жолооч нар маань үсээ байнга зүүж явж хөвшсөн үү? Тэгээ бас. Тий, бас өрөөсгөл. Өрөөсгөл ойлголт тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо сая дугуйтай замын хөдөлгөөнд оролцож байгаа хүн ч юм уу, автерийн хэрэгсэлж жолоодод оролцож байгаа хүн ч юм уу, ер нь бол тухайн дээр замын хөдөлгөөнд орсноор надад ямар эрсдэл учрч болох вэ гэдгийг тооцох хэрэгтэй. Тооцох ёстой гэж байгаа маань хувь хүн одоо бүр тийм онлайн төвшөнд биш л дээ. Одоо эрсдэл гэдээ ярих юм бол тийм биш. А зүгээр хүн маш энгийнээр надад ямар эрсдэл тохиолдож болох вэ гэдгийг л тооцдог байх хэрэгтэй. Тэгэхээр тэр эрсдлээ хамгаалахын тулд магадгүй заримаас нь зайлсхийж хийж болно. Одоо би дугуй ундаг байгаад эрсдэлтэй байх юм бол за дугуй унах шаардлагагүй би алхах чийл та тийм ээ. Тэрнээс зайлсхийж хийж болно. За машин барьа явахад чинь надад хүндрэлтэй төвжирэлт байдаг бол би автобусаар явчихъя л та. Гэх мэтлээ ингээд маш энгийнээр юм тооцчих болно. А шийдчих болно. А гэтэл шийдэж болохооргүй тохиолдлууд бас байдаг. За нэг өглөө одоо автомашины зогсоол дээр машина тавьчихад өглөө гэрээсээ гараад иртэл дээрэс нь барилга дээрээс ямар нэгэн юм унаад машин нь гимтээсэн байхыг үгүйсэхгүй тийм ээ. Цахин шил наагарц. А тэгвэл яг хөө нөгөө хүн маань тэрийг шинчил солиулахын тулд хин энийг унагаас яасан хийсэн гэдэг эзэн тогтоогдоогүй тохиолдол тэгээд өөрөө хохироолулд нь шүү дээ тийм. Тэр энэ гинтийн санхүүгийн их үсвэрийг санхүүгийн одоо хохирлыг даван туулахад бол даатгал хамгийн хэрэгтэй. Энгийнээр хэлэх юм бол даатгал маань бага зардал гарган их хэмжээний хохирлоос хамгаалагдах боломж гэж ойлгож байна. Боёо одоо бидний сайн мэдгээр бол даатгалын хураамж гэж төлдөг тийм ээ, даатгалын гэрээ байгуулалт. Даатгалын хураамжинд за 20 сая төгрөг төллөө гэхэд дараа нь эргээд нөгөө даатгалаасаа нөхөн төлбөр авах боломж нь 200 сая төгрөгийн нөхөн төлбөр авах боломжтой байдаг ч юм уу. Ийм боломж үүдэг. Тэгэхээр энгийнээр хүмүүс бол бага зардал гарган их хэмжээний хохирлоос хамгаалагдах боломж гэж ойлгож байна. А нөгөө талдаа даатгалыг бол бид нар бас ерөнхий суурь зарчмаас нь ойлгох хэрэгтэй. Суур зарчмаас нь ойлгохгүй болохоор хүмүүс даатгалыг жоох ер нь бол буруу ойлголттой байдаг. Одоо ямар буруу ойлголттой байдаг гэхээр би даатгуулаад байдаг, эргэж нөхөн төлбөр авдаггүй тий. Үр ашиг нь хүртдэггүй. Тэгэхээр энэ даатгал надад ямар хэрэгтэй юм бэ гэж ярьдаг. Болчихъя гэж шууд. Болчихъя гэж болдог тий. За магадгүй танд ч гэсэн бас тийм бодол байж болно. Бодол байгаа бах тий. Одоо хэрвээ автоверийн хэрэгслийн даатгалж ирсэн бол тоглол гараагүй бол. А тэгэхээр энэ дээр ер нь бол ямар суур зарчим байдаг гэхээр даатгалын зарчим маань маш энгийн. Одоо нэг байгууллагын хамт олон ч юм уу нэг ангийн хамт олон дундаа фонд үүсгэдэг шүү дээ. Хин нэгэндээ туслах зорилгоор сардаа мөнгө төлдөг тийм. Сардаа 100,000 төгрөг ч юм уу төлрүүлээ, 200,000 төгрөг ч юм уу төлрүүлээд фонд үүсгэдэг шүү дээ. Одоо бид нар бол ялангуяа оюутан байх ч юм уу 10 жилийн сурагч байхад бол тэр бол маш их байдаг шүү дээ. Ангийн фонд гэж. Тэгээд тэр ангийн фондноос одоо зовсон зүдэрсэн ядарсан туслах хэрэгтэй хин нэгэндээ тусалдаг шүү дээ мөнгөө. Аль эсвэл сайн одоо олон нийт нөгөө нийтдээ зориулсан арга хэмжээнд хэрэгэлдэг тийм ээ. Энэ маань өөрөөр хэлбэл бид нар дундаа нөөц үүсгэж байгаа юм. Энэ бол даатгалын суур зарчим. Суур зарчим нь юу вэ гэхээр маш олон хүмүүс одоо яг ижлэхэн бэрхшээлтэй, ижлэхэн эрсдэлтэй тийм олон хүмүүс нийлээд дундаа даатгалын хураамжаа төвлөрүүлээд нэг одоо нэг хүн 1000 төгрөг хийгээд 100 хүн байлаа гэхэд 100,000 төгрөг төвлөрөн шүү дээ. Яг л энэтэй адилхан дундын сан үүсгэж байгаа. За энэ дундын сангаас эрсдэл тохиолдсон хин нэгэндээ нөхөн төлбөр олгочихж байгаа. Хин нэгэндээ нөхөн төлбөр олгоно гэдэг маань нөгөө гай газар дороос гахаа модон дотроос идэг штэ тий. Өнөөдөр одоо өөр хин нэгэнд гачигдал зовлон тохиолдсон байхад маргааш магадгүй бидэнд буцаад тохиолдох магадaltaа штэ тийм ээ. Тэгэхэр зэрэг өөрөөр хэлбэл даатгуулсан болвол та одоо заавал одоо тэнцэнээс нөхөн төлбөр авах үр ашигын ингээ бодтойгоор хүртэл гэхээсээ илүүтэйгээр би бас бусдын сайн сайхны төлөө нийгэмд оруулж байгаа миний бас хувь нэмэр юм шүү гэдэг. За одоо сүүлийн үед жишээ нь гал түмэр эрсдэл маш их гарч штеп. Том том байрлаг байгууламжууд шатчихин тийм ээ. За одоо одоогоос нэг 3 жилийн өмнө манай үндэсний нэлен томоохон үйлдвэрлэгч шатсан шүү дээ байрлаганд. А тэрийг бол би нэрийн дуртаггүй явчих. А тэгээд
Тэн дээр яаж янхэр хүмүүс бол нөгөө үндэсний томоохон үйлдвэрлэгч учраас маш их сэтгэл зовнжсэн хүн болгон. Тэгээд үйлдвэрийн барилгын шатаа тэн дээр тодорхой хэмжээний хохирол гараад маш хурдан хугацаанд эргэж сэргийж засаад одоо үйлдвэр хэвийн ажиллагаанд орж ирсэн. Тэгэхээр тэр хэвийн ажиллагаанд орсон шалтгаан нь юу гэхээр ерөөсөө даатгалаас маш хурдан хугацаанд хөнгөлбөрийг нь барагдуулсан. Энэ өөрөө даатгалын ашиг тус байсан. А тэр өөрөө биднэрт тэгвэл ямар хэрэгтэй юм бэ гэж. А би тухайн үедээ бас эд хөрөнгийн даатгал даатгуулсан байсан бол байсан. Тэгэхээр миний нөгөө даатгуулсан хураамжаас даатгалын компани нөөц сан буюу тэр хөрөнгөлтлийг бий болгоцсон. Тэр хөрөнгөлтлөгдсөн хөрөнгнөөс нөгөө үйлдвэрт нөхөнлбөр олгочихж байгаа. Тэр үйлдвэр тэгвэл эргээд биднэрт ямар хэрэгтэй юм бэ? Тэр маань улсын төсөв татвар төлөрүүлж байгаа. Тэр татвараас нь бид нэр эргээд цалинжиж байгаа тийм ээ. Тэгэхээр нөгөө гай зовлон гэдэг юм чинь шууд тохиолдгоо байх нь, гинт тохиолдгоо байх нь тийм ээ. Хинт ч тохиолдж болдог байх нь. Тэгэхээр энэ өөрөө даатгалын суурь зарчим. Тэгэхээр энийг сонсохоор хүмүүс багч бол баг боловч гэсэн бас тайтгарч иж магадгүй. Аа би чинь нэрээ бас даатгуулад байсан. Гэхдээ би чинь нөгөө талдаа нийгмийнхаа үр хариуцлагыг ухамсарлаад бусдад бас сайн сайхны төлөө хийж байгаа юм шүү дээ. Аа магадгүй маргааш буцаад надад бас хариу нэрх юм л. Гэдэг байдлаар ойлгох хэрэгтэй. За баярлалаа. Бидний сонсч байгаа сонсогчд маань бас яг нь даатгалын ач холбогдлын тухай бол нэлээд дэлгэрэнгүй бас ойлголтыг авж байгаа болов уу гэж би бодож байна. За сая битэри ярьсан дээрээс үндэслээд тэгвэл даатгалаас нөхөн төлбөр нэхэмжлийг хэрхэн яаж гаргуулах вэ гэдэг асуулт. Бид нар нэг удаа орлого хийгээд ч юм уу бичиг цаас бүрдүүлэх ажил дээр 2-3 хоног болохоор ч юм ингээ болчихдаг. Эргээд нөгөө үр дүн маань яадаг вэ гэхээр даатгуулснараа бид нар ямарч ашиггүй байх, чадахгүй байх гэдэг. Ингээд даатгуулагчдын тав багасдаг ч юм уу даатгалын тухай ойлголт зэрэг болох гээд байна шүү дээ. Тэгвэл нэхэмжлийг ирэх нь яаж гаргаж автив бэ гэдэг нь тайлбарлал. За би бас энэ таны сая асуусан асуултанд хариулахаас өмнө бас хоёлаа нэг тайлбар ярилцсан явчих. Тэгэхээр энэ бас нөгөө нөхөн төлбөрийн харилцаа нөхөн төлбөр бүр авах ер нь бол одоо даатгалын харилцааны хамгийн сүүлийн шатанд очиж байгаа байхгүй хоёлаа алгасаад. Тэр зэрэг энэ даатгалын харилцаанд оролцоход хүн өөрөө эхлээд ямар ямар шат амжилтыг дамждаг юм бэ гэж. За тэгэхээр хамгийн эхлээд хүн мэдээж даатгалын компани даатгуулна. Даатгалын компани даатгуулж ийн гэдэг чинь өөрөө гэрээний харилцаанд орчиж байгаа. Гэрээний харилцаа буюу иргэний хуулиар даатгалын гэрээний харилцааг зохицуулдаг. Энийг бас хоёулаа хууль талаас нь хүмүүст ойлголт өгөх хэрэгтэй байна. Хүн одоо ямар нэгэн заавал даатгал хийлтгүй ямар нэгэн гэрээний харилцаанд оролцоход аль аль талууд нь тодорхой эрх үүрэг хүлээсэн байдаг. Тодорхой нөхцөлтэй байдаг тийм ээ. Тэгэхээр энэ гэрээний харилцаанд орсноро тухайн этгээд өөрийнхөө хэрэгжүүлэх ёстой үүргээ хэрэгжүүлжээж тэр одоо гэрээ хүчин төгөлдөр одоо үйлчилж явдаг. Тэгэхээр даатгалын гэрээ байгуулахтаа хүн бол яадаг вэ гэхээр одоо надад түрүү чи ярьсан ямар эрсдэл байна вэ гэдэг дээр үндэслээд ямар даатгал сонгох вэ гэдэг асуудал яригдана. Тэгэхээр даатгалын бүтээгдэхүүн одоо бид нэр ямар даатгал сонгох гээд байгаа юм бэ гэдэг асуудал чинь бас тустай асуудал. А тэр нь яадаг вэ гэхээр даатгалын хэлбэр бүтээгдэхүүн гэж байдаг. За даатгалын тухай хуулиар бол даатгалыг эрдийн болон урт хугацааны даатгал гэж ангилж байгаа. За эрдийн даатгал гэдэг маань одоо төрүүчийн таны хэлсэн нөгөө автоврын хэрэгслийн даатгал. За барилга байгууламжийн даатгал, хариуцлагын даатгал гих мэтлэн маш богино хугацаатай даатгалууд байдаг. А урт хугацааны даатгал нь амьдралын баталгаатай холбоотой буюу одоо хүний амьнаас, эрүүл мэнд, за тэгээд юу гэдэг нь тэтгэр, тэтгэмж, хоримтлал тий. Энэ амьдралын баталгаатай холбоотой урт хугацааны эрсдлээс хамгаалсан даатгал байдаг. Тэгэхээр ийм хоёр ангилдаг байх нэ даатгалыг бол. За энэ ангилал дотроо сайн дурын болон албан журмын гэсэн төрөлтэй байдаг. Сайн дурын болон албан журмын гэсэн төрөл нь ямар учиртай вэ гэхээр одоо бидний хамгийн сайн мэдэх жолооч хариуцлагын албан журмын даатгал. Жолооч хариуцлагын албан журмын даатгал бол хуулиар жолоочийг заавал даатгуул гэж зааж өгсөн ийм даатгал. Энэ тэгэхээр заавал даатгуулыг заасан учраас албан журмын даатгал байна. Сайн дурын даатгал гэдэг нь би өөрөө даатгуулах хэсгээ сонгодог. Энэ даатгалыг сайн дурын даатгал гэж хэлж байгаа. За жишээ гэх юм бол автоврын хэрэгслийн даатгал байна. За гинтийн ослын даатгал байна. Тэгээд одоо гадаад зорчих иргэд бол нөгөө гадаад зорчигчийн гинтийн ослын даатгалыг хийлгдэг шүү дээ тий. Тэгэхээр энэ маань өөрөө бас гинтийн ослын даатгалын нэг бүтээгдэхүүн байх нь. За ингээд даатгалын хэлбэр бүтээгдэхүүнээ тодорхойлчлоо. За тэгвэл хэлбэр бүтээгдэхүүнээ хэлбэр бүтээгдэхүүний талаар ойлголттой болсон хүн бол одоо жишээ нь та ямар нэгэн харилцаанд оролцохдоо надад ямар эрсдэл үүсэж ийнэ гэдгээ тооцож үзээд тэр эрсдлээ даатгуулах нэ. За магадгүй одоо нөгөө хүмүүсийн нийтлэг мэддэг нэг жишээ байдаг шүү дээ. Одоо гадаадын хойлоодын кино жүжигчид одууд
одоо янз бүрийн одоо гараа даатгуулдаг ч байт юм уу, хоолоогоо даатгуулдаг ч байт юм уу, тий би ихтнээ даатгуулдаг. Ийм тохиолдлууд байдаг шүү дээ. Тэгэхээр магадгүй одоо тэр хүмүүс нөгөө кинон тоглоход бас эрсдэл үүсдэг тий. Тэгээд тэрнтэй холбоотойгоор одоо даатгал хийлэгдэг. Эрсдэлээ тодорхойлчиход байна шүү дээ. За тэгвэл та бит хоёрт ямар эрсдэл байж болох хамгийн одоо нийтлэг тохиолдож болох. Гэхдээ тэгэл амь нас л байж болох тий. Амь насны эрсдэл тий. Амь насны эрсдэл гэдэг маань за залуу улсуудад бол залуу хүмүүсд бол яг нөгөө урт суур өвчнөөс үүдэлтэй нь бол гайгүй гэж тооцсон тийм ээ гэж үзнэ. Ер нь бол гайгүй. А харин гинти ослоос үүдэлтэй амнаас бертэж гэмт хэмчлэгээний зарлын даатгал байж бол. Тэгэхэр хоёлоо гинти ослын даатгал даатгуулж болох нэ. За гинти ослын даатгал дотор одоо даатгалын компаниудаа сонгоё. Битээр жоом яг юуны гинти ослын даатгал даатгуулах гэдэг. Битээр аялд явах та гинти ослын даатгал даатгуулах юм уу? Аль эсвэл тээврийн хэрэгсэл жолоодж явах үедээ даатгуулах юм уу? Тийм ээ. Энийгээ тодорхойлоод даатгалын компантаа а даатгалын гэрээ байгуулж ингэж даатгуулдаг. За даатгалын компанитай гэрээ байгуулаад даатгуулчлаа. Тэгвэл иргэн та даатгалын гэрээний харилцаанд орчиж байгаа юм аа. Гэрээний харилцаанд орсон иргэн бол юуг мэдэх шаардлагатай байдаг вэ гэхээр тухайн гэрээгээр хүлээж байгаа эрх үүргээ бас мэддэг байх хэрэгтэй. Эрх үүргээ мэдэхгүйгээс болоод бас хохирж үлдсэн ийм тохиолдлууд бол зөндөө байдаг. Аа за одоо би таны нөгөө асуусан хүн төлбөртэй холбоотой энэ асуулт руу оръё. За энэ дээр бол яадаг гэхээр аа даатгуулаад даатгалын хураамжаа төлснөөр энэ гэрээ хүчин төгөлдөр болдог. За, энэ гэрээний нөхцөл буюу нөхцөл болон гэрээний хүчинтэй хугацаа гэж байдаг тийм. Одоо таа ч гэсэн даатгуулдаг байх нэг жилийн хугацаанд хүчинтэй гэрээ байдаг шүү дээ. Зарим нь 2 жил ч юм уу тийм. Энэ гэрээний хүчинтэй хугацаанд даатгалын тохиолдол болсон бол та нөхөн төлбөр авах үндэстэй. За, нөхөн төлбөр авах үндэстэй болчлоо. Даатгалын тохиолдол гарчлаа. Даатгалын тохиолдол гарсан тохиолдол даатгуулагч маань ямар үүрэг хүлээх вэ? Хамгийн эхлээд даатгалын компанида даатгалын тохиолдол гарсан талаар мэддэгдэх үүрэгтэй байдаг. Энэ бол даатгалын гэрээн дээр бүр заагаад өгсөн байдаг. Жишээ нь даатгалын тохиолдол гарсан бол 24 цагийн дотор даатгалын компанида мэддэгдэх үүрэгтэй. За магадгүй одоо та холбоо барих боломжгүй газар байдаг ч юм уу, тэг хүндэтгэх шалтгааны улмаас бол бас дахиад цааш нь хугацааны сумга тэт өнгийн дотор мэддэгдэнэ гэдэг ч юм. Тэгээд ингээд өөрөөр хэлбэл нэгдүгээрт даатгалын тохиолдлын талаар мэддэгдэх үүргээ гүйцэтгэж. За мэдгэж чинэ гэдэг маань нөгөө даатгалын компани таны тохиолдол чинь юу болсон, яасан хийсэн талаар судалж үзэн тийм ээ. Танаас одоо тэр даатгалын тохиол болсонтой холбоотойгоор баримт материалыг шаардна. За энэ шаардсан шаардлагатай баримт материал тухайн үед одоо баримтжуулсан, зураг авсан, бичлэг хийсэн байдаг ч юм уу. Энийг бол та гаргаж өгөх үүрэгтэй бас. Ингэснээрээ та тухайн даатгалын гэрээний дагуу нөхөн төлбөр авах тэр нөхцөл нь бүрдчихэж байгаа. За одоо тэгвэл нөхөн төлбөр авах нөхцөл бүрдчихлээ. Даатгалын компани дээр очлоо. Даатгалын компани судалж үзээ танд нөхөн төлбөр за олгоно гэвэл сайн л байна тийм ээ. За олохгүй гэж бас шийдвэр гаргаж магадгүй. Хэрвээ олохгүй гэсэн шийдвэр гаргасан бол ямар үндслээр яагаад нөхөн төлбөр олохгүй байгаа юм бэ гэдэг тайлбарыг нь авах хэрэгтэй. За одоо манай хүмүүсийн нөгөө ойлголт энэ талаар ойлголтгүйгээсээ болоод нөгөө талаа даатгалын компани даатгалын тэр компани ажилчид бас одоо нэг ийм процессын алдаа гаргаад байдаг нь юу вэ гэхээр нөгөө тухайн нөхөн төлбөр олохгүй гэж байгаа иргэн хуулийн этгээдэд одоо амар хэлчдэг. Тань нөхөн төлбөр олох боломжгүй юм байна гэд. Шууд амар хэлчдэг. Эсвэл уцаар яриа хэлчдэг. А гэтэл нөгөөх маань өөрөө цаана яг ямар үндслээр нөхөн төлбөр олохгүй байгаа юм бэ гэдг нь баталгаагүй. Одоо яаж нотолж байгаа юм бэ гэдэг. Тэгэхээр даатгалын тухайн хуулиар энийг зохицуулсан байдаг. А энийг зохицуулахдаа яаж зохицуулсан гэхээр хэрвээ даатгуулагчид нөхөн төлбөр олохгүй гэж шийдэж байгаа бол тодорхой үндслээ бичгээр гаргаж мэддэх хэрэгтэй гэж байдаг. За энэ бичгээр энийг нь мэдхгүйгээсээ болоо аль аль тал нь энийг хэрэгжүүлэхгүйгээсээ болоод нөгөө цаг хугацаа бас их алддаг. Энд тэнгэр одоо хүн амтнаас асууж зургалж явдаг ч юм уу. Тэгээд ингээд бичгээр одоо тодорхой үндсэл тайлбарыг нь авчих хэрэгтэй хамгийн ихний хэлжинд. Одоо иргэд сонсогчт маань энийг сонсож байгаа бол даатгалын ямар нэгэн тохиолдол гараад даатгалын компани дээр та нөхөн төлбөрийн материал өгсөн бол хамгийн эхлээд хэрвээ танд одоо нөхөн төлбөр олохгүй гэж шийдсэн бол тэр бичгээр үнслэе гаргаад өгчөө. Надад тайлбар өгч. За би энэ танаа бичгээр гаргасан тайлбар үнслэгийг чинь дараагийн шатны байгууллагад хандахтаа гэж ашигланаа. Тэгэхээр даатгалын тухай хуулиараа бол даатгуулагч маань хамгийн эхлээд санхүүгийн зохицуулах хороонд хандах боломжтой. Санхүүгийн зохицуулах хороонд өргөдөл гомдлоо гаргаж шийдвэрлүүлэх боломжтой. За даатгалын тухай хуулиараа санхүүгийн зохицуулах хороо бол энэ даатгуулагч, хэрэглэгч иргэдээс ирсэн гомдлыг хянаж үзээд хуулийн дагуу шийдвэр гаргана. За энэ санхүүгийн зохицуулах хорооноос
магадгүй одоо даатгалын компани зөв аль эсвэл даатгуулагчийн зөв гэдэг ч юм уу те аль нэг талд нь шийдвэр гарч болно гэрээтэй холбоотой хэн бүх баримт материалыг хянж үзээд а энийг аль нэг тал нь бас хүлэн зөвшөөрөхгүй байж болно ягаад гэхээр энэ маань өөрө иргэний хуулийн нөгөө гэрээний харилцаагаар зохицуулагдж байгаа учраас тэр гэрээнд оролцож байгаа аль нэг тал нь энэ санхүү зохицуулах хорооны шийдвэрийг хүлэн зөвшөөрөхгүй бол 10 хоногийн дотор шүүхэд дав залдах боломжтой байж байгаа ийм процессор бид нөхөнөлбөрөөр багтуулах боломжтой. За баярлалаа. Битэрийн ярилц хугацаа бас ерөнхийдөө өндөрлөгт өгсөн байна. Тэгэхээр битэр бол мэдээж даатгалын ач холбогдлын тухай даатгалын жохом юу хилээд байгаа, ямар ангилалтай байдیں۔ Тэгэд гэрээгээ хэрхэн яаж хийх, яаж тэмжлэлээ гаргаж авах юм гэсэн багц сэдвүүдийн одоо хүрээнд бол мэдээлүүдийг хүргэсэн. Дараа магадгүй хуулиа дахид цаг гаргаж байгаад энэ даатгалын тухай илүү ойлголтуудыг бас өгөж болох уу гэж бодож байна. Тэгээ санхүүгийн зохицуулах хорооноос яг энэ даатгалын салбартай холбоотойгоор өөр иргэдээс ирж байгаа ямар гомдлууд байдیں۔ Тэр бүх зүйлийг хэрхэн яаж шийдвэрлэдэйн гэдгийг хуулиа нэвтрүүлгийнхаа төгсгөлд 2 минутын хугацаанд авчихын дүгнэж яриад энэ удаагийн нэвтрүүлэг өндөрлөе. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр даатгалын талаар одоо хоёлаа бол нэг 2 хувьтай л баг ярьж байгаа тийм ээ. Маш бага ярьлаа. Маш бага ярьлаа. Тэгэхээр өөрөө хөргөн сэдвүү учраас тийм ээ. Хоёлаа үргэлжлүүлээд ер нь бол энийг хийхд бол энэ өөрө иргэдэд өөрө маш их хэрэгтэй юм сэдвүү. А тэгэхээр санхүүгийн зохицуулах хороо одоо ер нь бол дөрвөн салбарыг зохицуулдаг. Үндсэн дөрвөн салбар байдаг. Энэ маань даатгалын салбар, үнцаасны салбар, буюу одоо хөрөнгийн зах зээл, за банк санхүүгийн байгууллага, хадгалалтын зээлийн хоршоо. За сүүлд одоо мөнгө угаах нөгөө терроризмыг санхүүжүүлэхэд тэмцэх тухай хууль батлагдаад, за энэ мөнгө угаах олон улсын нөгөө эрслийн үнэлгээтэй холбоотойгоор үнэт металлын арилжаа. Тэгээд үл хөдлөх хөрөнгийн зуучлал гэсэн ийм зохицуулалтын салбар нэмэгдсэн. А гэхдээ одоо гол салбар бол санхүүгийн нэг тулгуур гол салбар бол даатгал. Тэгэхээр даатгал ер нь бол даатгалын харилцаа маш өргөн гэдэг утгаараа одоо санхүүгийн зохицуулах хороон дээр ирж байгаа өргөдөл гомдлын дийлэнх хувь нь даатгалын өргөдөл гомдол байдаг. Тэгээд даатгалын зах зээл маань өөрөө төлөвшөөгүй одоо дөнгөжл хөгжиж байгаа зах зээл учраас даатгуулагч тэр даатгалын компанич тэр аль аль нь маш их тийм одоо проблемууд бол их байдаг. Ойлгохгүй гоос болоод. Тэгэхээр ерөнхийдөө одоо би иргэд сонсогчтой хандаад хэлэхэд ирж байгаа өргөдөл гомдлын дийлэнх нь нөгөө даатгуулагч маань даатгалын гэрээ байгуулахдаа гэрээтэйгээ уншид танилцаагүйгээс болоод өөрийнх нь мэдээлэл зөрүүтэй байдаг ч юм уу. Аль эсвэл өөрийнх нь одоо байнга давтагдах тэр эрсдэл маань эрслийг нь даатгалын гэрээн дээр хамгаалахгүйгээр нөхөнөлбөр олохгүйгээр заасан байдаг ч юм уу. Тэгэхээр гэрээгээ уншид танилцаагүй ойлгоогүйгээс болоод хохирч үлдсэн өргөдөл гомдол гаргасан маргаан гарсан юм асуудлууд их байдаг. Тэгэхээр би одоо энэ нэвтрүүлгийн ер нь бол цаг дуусах гэж байна. Цаг дуусчихлаа. Төгсгөл дээр нь юу зөвлөх гэдэг маш товчхон. Хэрвээ та даатгалын харилцаанд орж гэрээ байгуулах гэж бол нэгдүгээр гэрээтэйгээ маш сайн уншиж танилцаа. Хоёрдугаар гэрээгээ ойлгохгүй бол тэр даатгалын ажилтнаас уншиж тодруулаа. А гуравдугаар нь тэр даатгалын гэрээн дээр зааж байгаа өөрийнхөө тэр мэдээллүүдийг маш сайн шалгаа. Магадгүй одоо таны регистрийн дугаарыг чинь буруу өчсөн байх ч юм уу, нэрийг чинь буруу өчсөн байх. Ингээд эцэст нь тэр даатгалын гэрээн дээр заасан нөхөн төлбөр олох болон олохгүй нөхцөл гэж байдаг. Тэрэнтэй бас маш сайн танилцаа. Ингээд одоо тэр хуулийн бүхэл заалтуудыг унших шаардлагагүй. Энэ маш товчхон зүйлийг уншиж танилцсанаар та гэрээ байгуулагчаараа гэж бас зөвлөмөр. За баярлалаа. Өнөөдөр даатгал төвийн ач холбогдлын сэдвэр мөнгөний мод нэвтрүүлэг сонсогч та бүхэндээ хүрэлээ. Бидний урилгыг хүлээвч хүрэлцэн ирсэн санхүүгийн зохицуулах хорооны даатгалын газрын референт Дашнямдаа баярлалаа. Дараа үйлөөс үргэлжлүүлээд ярилцсанаа бидэнтэй хамттай байсан сонсогч та бүхэндээ баярлалаа. За баярлалаа. Өргөн санхүүгийн зорилгодоо хүрэхийн тулд та яг одооноос төлөвлөж түүнээ айн мөрдөөрэй. Мөнгөний мод зорилт цуурлах төлөв.